Цагийн үр дүүлбэр хууль эрх зүйн булангаар хөргөлжлөн хүрч байна. Хэрэгжлээс шинчилэн найруулсан татварын тухай багц хууль хэрэгжиж эхлэн дээрх хуульд орсон өөрчлөлт онцлог шин зохицуулалтын талаар хууль эрх зүйн буланд хүрэх хэрэгэлтгэлээ. Студид сэтгүүлч Эрдэнүрэн ажиллаж байна. Тэгэхээр Эрдэнүрэн, татварын тухай багц хуулийн шин зохицуулалтаас өнөөдөр яг ямар зүйл заалтуудыг онцолж байна гэдгийг хэлээ. За энэ зүйлийг хэлхийн өмнө одоо татварын багц хууль бол 2019 оны 3-р сарын 22-нд бол шинжилэн батлагдсан. За хууль бол 2020 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхлэж байгаа. За энэ дөр одоо ойлгомжтой байдлаар үзэж таах хүндээ татварын багц хууль одоо шинжилэн найруулагдсан. Татварын ерөнхий хууль, за аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хууль, хувийн орлогын албан татварын тухай хуулиуд бол шинжилэн найруулагдсан байгаа. За эдгээрээс өнөөдөр бид аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийг бол онцлон хүрэх гэж байна. Аж ахуйн нэгж маань тийм ээ 50 сая төгрөгт хүрсэн аж ахуйн нэгж за хүрээгүй байгаа татвар бизнес эрхлэгч хуулийн этгээд маань ч гэсэн жилд 4 удаа тайлбар өгдөг байсан гэж байна. А за одоо бол буршуулсан горимд хамрагдсан татвар төлөгч маань ерөөсөө нийт дүнгээс нь тухайн жил одоо нөө борлуулалтын орлого нийт дүнгээс 1% татвар төлнө. За жилд 1 удаа тайлан гаргана гэсэн үг. Энэ өнгөр бол ялгаатай байна. За борлуулалт орлого хэмжээ 50 сая хүртэлх төгрөгтэй бизнеслэгч байх юм бол 1 удаа тайлбар өгнө. За мөн 50-аас одоо тэр бүм 500 төгрөгийн хүртэлхийт бол жилд 2 удаа тайлангаа өгнө. За тэр бүм 500-аас дээш 600 төгрөгийн хүртэлхийт бол жилд 4 удаа тайлангаа өгдөг. А ийм болж өөрчлөгдсөн байна. Одоо манай аж ахуйн нэгж дээр ярих юм бол одоо жилд тайлан 4 гардаг байсан бол тэр нь одоо 2 болох жишээ нэ. 2 болж байгаагаараа биднес илүү нөө тайлан тоцоо яхав бацж байгаа юм нэ. Бас цаагаараа ажилда анхаарах цай завж илүү төлөв нэгтлэн бодгоч нарт илүү гарч байгаа болоо гэж бас бодож байна. За энэ хуульд бас татварын хөнгөлтийг 50-100% хөнгөлж өгөхөөр тусгасан байгаа. За үүнийг үзэгч та хүндэ график дээр нэлээсээ тодорхой ойлгуулъя. За тэгэхээр 50% хөнгөлөх гэж байгаа. Аймаг сумын төв нь Улаанбаатар хотоос 500-аас 1000 км хүртэл хол алсагдсан аж ахуй нэгж. За 90% хөнгөлөхтөө аймаг сумын төв нь Улаанбаатар хотоос 1000 км-ээс хол алсагдсан аж ахуй нэгж гэж байгаа. 100% хөнгөлөхтөөр болохоор нийт 25-аас дээш ажилчтай аж ахуй нэгжийн ажилчдын 3/2 нь ба түүнээс дээш хувийг хөгжлийн бэрхшээлтэй иргэд эзэлдэг гэд. За өөр нэг шин зохицуулалт нь татварын үр төлбөрийг багдуулах хугацааг хуульд сунгаж өгсөн байгаа маа. Өмнө нь дотоодод борлуулсан буюу үйлдвэрлэсэн төмс үнсийн ногоог албан татвараас хөнгөлдөг байсан. За энэ зохицуулалт дээр нэмэгдээд дахианы аж ахуй бас албан татвараас татвараас хөнгөлөхөөр зохицуулж өгсөн байж байгаа. За татварын өрийг төлөх хугацааг сунгаж өгсөн байж байгаа. За одоо мөрдөж байгаа хуулиар бол татварын үр төлөх хугацааг 60 хоног хүртэл хугацаагаар сунгадаг байсан бол шинэ хуулиараа бол 2 жилийн хугацаанд үр төлөх хугацааг сунгах тийм зохицуултууд нэмэгдсэн байж байгаа. За шинжилэн найруулсан татварын тухай багц хууланд одоо олон зүйл заалт орсон. За эдгээрээс бол бид төлөөлүүлээд зарим зүйл заалтыг нь хүргэлээ. За тэгэхээр үүнийг бол одоо холбогдох албаны хүмүүс болоод за аж ахуй нэгжийн төлөөлөлд үгж үзэж байгаа гэхээр энэ бол за үйлчлэгээгийн хүү сайжруулсан юм татварын тухай багц хууль боллоо. За эх оноос хэрэгжих татварын багц хуулийг эдийн засгийн судлаачид бол одоо олон улсын татварын бодлогын за чиг хандлагыг тусгасан шинжилэн найруулагдсан хууль болж гэнэ гэдгийг бол дүгнж байгаа. За энэ хууль одоо батлагдсанараа аж ахуй нэгжүүд үйл ажиллагаагаа хэвэн явуулах, за мөн одоо энэ татвар хөнгөлөлт чөлөөлөөс хэрхэн яаж хамрагдах нь энэ хуулинд бол тодорхой нарийн тусгасан байгаа маа.